Дашцэрэнгийн Энхтүвшин гишүүн асуултаа асууя. За, энэ өргөн мэдүүлсэн хууль гурван татварын хөнгөлөлттэй холбоотой асуудал байгаа. Нэгдүгээрт нь аж ахуйн нэгжийн орлогын албан дотор 22-9 буюу өнгөрсөн 2 жилийн өмнө баталсан 1% хөнгөлөлттэй холбоотой энэ хөнгөлөлтөнд спортын одоо үндэсний шигшээ багийн багтай ийм багуудад оруулж ирсэн зориулсан тэд одоо дэмжлэгүүдийг энэ татварын хөнгөлөлтөнд оруулахаар оруулж ирж байгаа юм билээ. Тэгээ энийг бол дэмжиж байгаа. Тэгэхээр энэ дээр хамрагдах хүрээ нь бол шатар болон e-спортын холбоо энд орохоор юм билээ. Тэгэхээр энэ асуудлыг бол төсөв дээр ямар нэгэн нөлөө авахгүй учраас аж ахуйн нэгжүүдтэй хамтарч ажиллаад энэ зардал мөнгөө шийдвэрлэх энэ бололцоо боломж нээгдэж байгаа учраас энэ асуудлыг дэмжиж байгаа. Тэгээд нөгөөх гааль болон нөөттэй холбоотой асуудлууд нь бол яг гайлтай холбоотой асуудал нь тодорхой хэмжээгээр хуулиар зохицуулах бололцоо боломж байгаа учраас тэр үүрэгээрээ зохицуулах бололцоотой. А нөөтийн асуудал нь гэсэн хөнгөлөлт чөлөөлтийг ер нь аж ахуйн нэгжүүд болохоор аль болохоор багасгая, бүгдээрээ татвар төлдөг болъё гэж байгаа үед бас нэг, хоёрдугаарт энэ татварын хууль бас өргөн барих гэж байгаа цаг үе таарч байгаа учраас энийг бол тэр татварын хууль дээр оруулаад явсан зөв юм болов уу гэсэн ийм саналтай байгаа юм. Энийгээ бас байнгын хороон дээр хэлсэн байгаа. Тэгээд байнгын хороон дээр бас нэг асуулт асуугаад авч чадаагүй нэг хариулт байгаа. Энэ 1% 22-ийн 9-тэй холбоотой хэрэгжилтийн талаар нэг зарим одоо жишээлбэл яамдууд бол энэтэй холбоотой журмнуудаа гаргачихсан байгаа. Тэгээ энд орхигдож байгаа нэг юм болохоор их дээд сургууль, шинжлэх ухааны академи, судалгаа шинжилгээний зорилтоор олгосон тэтгэлэг гэдэг журам одоо болтол гараагүй байна. Өөрөөр хэлбэл аж ахуйн нэгжүүд, зарим судалгааны байгууллагууд их сургуулиудыг түшиглээд энэ судалгаа шинжилгээний ажлууд хийх ийм хүсэл сонирхлууд байгаад байна. Энийг аж ахуйн нэгжүүдтэйгээ яриад шийдвэрлэхийг хүсээд байна. Зарим think tank ч гэдэг юм уу, бодлогын судалгааны асуудлууд хүртэл ер нь улсад хэрэгтэй байгаа энэ судалгаатай холбоотой асуудлууд дээр бас энийг дүрэм журмыг гаргаж өгч дэмжих зайлшгүй шаардлага байгаад байна. Тэгээд энэ талаар энэ журам нь хэзээ гарах юм, энэ шатар сайд хариуцдаг юм шиг байлаа. Тэгээд энэ журам гарахгүй байна. Энэ хэзээ гарах юм? Энэ талаар мэдээлэл өгөөч. За, хууль санаачлагч Пүрэвжавын Сайнзориг гишүүн хариулъя. За, Энхтүвшин гишүүнд бас баярлалаа. Бас хууль зүйн төсвийн байнгын хорон дээр бас саналаа тодорхойлсон. Ерөн зүгээр яг уу биеийн тамир спортын тухай хуулийн 11-ийн 1 заасны дагуу үндэсний шигшээ баг бүрдүүлсэн одоо 26 үндэсний шигшээ баг байгаа юм билээ. Үүний одоо 24 нь одоо олимпийн төрлийн спорт буюу за пара олимп болон үндэсний олимпийн хороо одоо гишүүнчлэлтэй ийм спортын чиглэл төрөл холбоодууд байгаа. За, яг энд дээр үлдчихэд байгаа хоёр одоо спорт байгаа нь үндэсний шигшээ байгуулсан e-спорт болон шатар байгаа. Тэгэхээр энэ томьёолол бол энэ хоёр чиглэлийн спортыг аж ахуйн нэгж байгууллагын энэ одоо татварын хөнгөлөлт чөлөөлтийн хүрээнд аж ахуйн нэгж байгууллагуудаа хамтран ажиллах боломжийг л олгож байгаа. Илүү нэмэгдүүлж олгож байгаа. Тэгэхээр энэ зүйлээрээ бас байгаа гэдэг зүйлийг бас хэлье. Тэгээд дагаж байгаа хоёр хууль дээр яг зүгээр спортыг дэмжих чиглэл дээр байгаа. Ерөн зүгээр спорт гэдэг бол энэ нийгэм дэх иргэдийн за ялангуяа хүүхэд залуучуудын бас одоо бие бялдар, өсөлт хөгжил, за хүмүүжил төлөвшөлт, дээрэс нь энэ нийгэм дэх стресс гэдэг юм уу? Энэ зүйлүүдийг арилгахад л байгаад байгаа. Тэгээд энэ үндэсний шигшээ баг зориулж өгж байгаа энэ тоног төхөөрөмжүүдийг ерөн гааль нөөтөөс чөлөөлчүүл яад юм бэ? Энэ чинь ирээдүйдээ буюу хүүхэд залуучууд оруулж байгаа л хөрөнгө оруулалт байгаа даа. Энэ дээр нэг олон тэрбумын ашиг хийгээл ч гэдэг юм уу? Ийм зүйлүүд байдаггүй. Зүгээр бодит жишээнүүд бол байд юм билээ. Тодорхой ингээд спортын тоног төхөөрөмжүүдийг авах гээд ирэхээр хандив тусламжаар ирсэн юм авах гээд ирэхээр гааль нөөтөө төлж чадахгүй эцэг эхчүүдээс нь цуглуулаад ингээл нэг хүүхэд залуучуудад явдаг ийм спортын одоо холбоодууд бол нэлээдгүй байгаа. Спорт холбоодууд бас эдийн засгийн хувьд бол хараахан бэхжиж чадаагүй байгаа. Ерөн зүгээр цаашдаа Монгол улсад бас энэ спортын эдийн засгийг зөв хөгжүүлэх замаар энэ хүүхэд залуучуудынхаа бас цагаа боловсон өнгөрүүлэх бие бялдар за эргээр Монгол улсыг сурталчлан таниулах энэгээр одоо бас одоо анхаарах сурталчлан таниулах энэ үйл ажиллагаанд бас одоо спортыг дэмжих замаар бас одоо хийх ийм зайлшгүй шаардлага бол байгаа. Тэгээд энэ хүрээндээ бас энэ хуулийн төслүүдийг боловсруулсан гэдэг зүйлийг хэлье. За, сангийн яамнаас нь тэр дүрэм журмууд яагаад гарахгүй байгаа талаар хэлж болох уу? Яг энэ спорт биш бусад одоо салбарын асуудлууд байх шиг байна те. Тэгэхээр энэ дээр одоо тэр 22-ийн 9 заасны дагуу гарах ёстой журам. дүрмүүд одоо аль аль яамдууд нь гараагүй талаарх мэдээллийг бас сангийн яамнаас өгөхийг хүсье. Сангийн яамаас нэмээд Энхтүвшин гишүүний тэр нэмэгдсэн өртгийн албан дотроос чөлөөлөх, гаалийн албан дотроос чөлөөлөхдөө хэр бас үр дагавартай тэрийг бас тодруулаад хэлчихээрэй. За, дөрөвдүгээр микрофон Эндрийн. За, нэмэлт мэдээлэл өгье. Сангийн яам татварын бодлогын газар Чимэдсүрэн. За, түрүүний хэлсэн шинжлэх ухаантай холбоотой зохицуултууд бий. Энэ 22-9 дээр бас хөнгөлөлт эдэлж болохоор байгаа. За, энэ дээр эдийн засгийн хөгжлийн яамн дээр бол тэр шаардлага стандартаа боловсруулаад одоо санал авах түвшиндээ бол байгаа явж байгаа. За, бусад салбаруудын буюу одоо стандарт шаардлага хангасан 10 стандарт нь бол хангагдсан, ингээ хэрэгжилт нь бол явж байгаа гэдгийг хэлье. За, нэмэгдсэн өртгийн албан дотор гааль татвартай холбоотой бол яг нөлөөлөл тооцоо бол бага байгаа. За, яг нэмэгдсэн өртгийн албан татварыг бид нар бол өмнөх засгийн газраас буюу 25 оны 12 сарын 30-нд бол улсын хуралд нэмэлт өөрчлөлт оруулахаар бол өргөн барьсан боловч одоогоор татчихсан. Одоо дахиад бас татварынхаа хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахаар явагдаж байгаа. Тэгээд тэр түвшиндээ бол энэ судалгааны ажлуудыг хийх бололцоотой гэж бодож байна. За, Дашцэрэнгийн Энхтүвшин гишүүн тодруулж асууя. Тийм, энэ татварын хуулийн 22-9-оор бас энэ нийгмийн асуудлуудыг заавал төсөв харж биш, хувийн хэвшил, аж ахуйн нэгжүүдтэй хамтарч шийдэх энэ бололцоо боломжийг, том боломжийг нээсэн байгаа. Тэр энэний хэрэгжилт бас маш чухал байгаа. Ялангуяа төсөв одоо зардал мөнгө хэцүү байгаа үед бол тэд энэ хуулийн хэрэгжилтийг бас та бүхэн нэлээд одоо анхаарч энэ хэрэгжилтэн дээр анхаараасай гэж одоо хэлмээр байна. Тэгэхгүй аж ахуйн нэгжүүд бас тасралтгүй гомдол ирж байгаа. Яг энэ хууль байгаа боловч энийг чинь бариад очихоор татварынх нь бол энийг чинь ерөөсөө зөвшөөрөхгүй байна. Ийм болохгүй, энэ нь болохгүй гэдэг асуудлууд үүсээд байгаа. Тэгээ дээр нь сая энэ эдийн засгийн хөгжлийн яамнд бас юу Энхбаяр сайдад бас юу сануулж хэлье. 22-9-8 дээр эгтэд сургууль шинжлэх ухааны академид судалгаа шинжилгээний зориултаар олгосон тэтгэлэгтэй холбоотойгоор яаж хөнгөлөлт үзүүлэх журмаа та одоо ойрын хугацаанд гаргаач. Энэ хууль хэрэгжээ ингээд батлагдаад 2 жил болчихлоо. Тэгээд одоо болтол ганцаараа гаргаагүй байна. Тэгээд энийг гаргаач гэж хэлмээр байна. Баярлалаа. За, яагаад удаад яагаад гаргахгүй байгаа талаараа ажлын хэсгээс хариулъя. Хэн хариулах вэ? Саяны журам. За. Эдийн засгийн хөгжлийн яамны тэр журам дээр анхаараа удаад удаахгүй ажлаа хурдатан шуурхай хийх ёстой шүү. За, Болдын гишүүн асуултаа асууя.